За, за удирчдээс хөлцөл өчьё. Зөндөө одоо үзчихсэн чинь голд маань гинтхэн камер мөр асуудал гараад лаймаар гацчлаа. Олондоо сошиал медианы тойрог нөхцөлийг маань та бүхэндээ дахиад үргэлжлээд хүрч байна. Өнөөдрийн маань зочноор Монголын иргэний агаарын тээвэр Мяд компани Солонгос улс дахь төлөөлчийн газрын дарга Инх Баттаар оролцож цаг үеийн асуудлаар бас сонирхсан асуултанд хариулж мэдээлэл өгж байгаа билээ. За ер нь бол яриагаа үргэлжлүүлээд сая 6 сарын 3-ны нөгөө нэг 20 тавигдсан асуудлын талаар бид ярьж байгаа шүү дээ. За тэрэнд бол ийм одоо хүчин зүйлүүд нөлөөлсөн ингээд сая та яриа өгчээлээ. Энийг үргэлжлүүлж яриад гол нь хүмүүсийн нэг хэлээд байгаа зүйл юу яагаад ч гэдэг асуултанд хариулж өгөөч гэдэг. Тэр гол асуултанд хариулаад өнөөдөр яриаг өндөрлөх гэж бодож байна. За хүмүүс нэр дахиад асуугаад байна. Нэр хэзээ баталгаачих вэ? 18 нэслэг баталгаажсан уу? Ковидын шинжилгээ өгөхгүй байж болох уу? 48 цаг өнгөрцөн болох уу? Гэдэг ингэж асуугаад байна. Дараа 7 сараас хил нээгээд хэвээр нэслэг хийгдэх үү гэж асууж байна. За дээрэс нь одоо яард явах шаардлага байхгүй. 9-р сар 10-р сараас уцчих гэж байгаамаа. 9-10 сарынхаа билетийг одоо бичүүлж болж байгаа юу гэсэн юм асууж байна. За олон зүйл асуулаа. За хариулаад явж та. За 6 дугаар сарын 18-нд Сөүл хотоос Улаанбаатар руу нисэх тусгай үүргийн нислэгийн нэрс яг одоо улсын онцгой комисс дээр шүүгдэж байна гэсэн. За манай дээр магадгүй маргааш юм уу нөгөөдөр нэгд өдөр ирэх магадaltaй. Ирсэн үед нь бол бид нэр шууд мэдээлэл өгөөд явна. Яг хөө иргэдийг яаж мэдэх хүмүүс өөрсдөө баталгаажсан эсвэл иргэдийг хүлээлт үүсэхгүй байх үүднээс бид нар бас дотоод зохицуулалтыг хийгээд биднэртэй нэр ирсэн даруй бүх хүмүүс рүү 250 рүү бүгднээ нь ярьж мэдгэх гэж. Уцаар ярьж мэдгэх юм. Тэгэхээр тэд бичгээсээ өмнө таны баталгаажсан шүү. Таны нэр баталгаажсан шүү. Та тэр мөн үү? За тийм бол тань руу бид нэр эргээ залгана. Та бэлдээд байж байгаарай гэх. Тэгээд нэр ирсэн даруй бүх хүмүүс рүү яриад бид нэр мэдээллийг нь өгч чинь та явахаар болсон байна. За тэрний дараа өргөжлүүлээд бид нэр билетээ бичсэн. За асууж байгаа хүмүүс маань нэрээ баталгаажсан уу, нэрээ хаанаас мэдэж болох вэ, харж болох вэ гэдээс хүмүүс хариулт авсан байхаа гэж байна. Хоёрдугаарт нь шинжилгээний тухай ярьлаа тийм. За шинжилгээ бол одоо биднээс улсын онцгой комиссоос ирсэн чиглэлийн дагуу 48 цагийн дотор гэж чиглэл өгсөн байна. Тэгэхээр иргэд маань одоо коронавирусын шинжилгээгээ 48 цагийн дотор байх цагийг зайлшгүй шаардлагатай өгөхгүй болохгүй. Зөвхөн коронавирусны шинжилгээ өгсөн сөрөг харьтай хүн огцсон суу. гэж. За тэгээ өгөхгүй байж болохгүй юм байна шүү. За заавал шинжилгээ өгсөн байх хэрэгтэй. За тэрний дараа юу асуулаа? Нөгөө 7 сарын 1-ээс хил нэгдэх үү? За тэрийг бол үнэхээр мэдэхгүй байна. Одоо хил нэгдэхгүйг бол бид нэр Монгол улсын онцгой байдлын комиссийн шийдвэрийг бол бас хүлээж байгаа. Эд нэм асуухад хил манай улс одоо аль биесээр хил агаарын хилээ нээлээ гэж бодъё 7 сараас. Хил нээгдэх шийдвэр гарангуут Мяд компани маань яг хуучных шигээ нэслэгийн хуураараа шууд ингээд хийгээд явах боломжтой юу? Аль эсвэл таасаа ярьлаа ч баахан зөвшөөрөл энэ төр аваад яадгаа гэж. Тэгэхээр хилээ манайх нээсэн ч гэсэн маргааш нөгөөдөрөөс нь ахуулаад шууд нэслэгийг боломжгүй дахиад нөгөө нэг зөвшөөрлөө аваад ингээд өдөө хугацаа авах юм болов. Яг энийг зөвхөн нэг талаас хэрвээ Монгол талаас хилээ нээчихвэл гэж бас ойлгож болохгүй л дээ. Энд чинь улс орон болгон л өөр явуулж байгаатай гэж байгаа. Тэгэхээр одоо Солонгос улсад маань одоо бид нэр ингээд энгийн нислэг рүүгээ орё гэж бодоход Солонгос улс маань тухайн үедээ ямар журам гаргаж ямар иргэдийг хил нэвтрхийг зөвшөөрөхийг бол бид мэдэхгүй. Тэр бас чухал юм байна тийм ээ. Тэгэхээр одоо бол энэ COVID-19-ийн тархалт тас шалтгаалаад гинтийн журмууд бол ихээр гарч байгаа. Тийм болохоор тухайн үед нь зохицуултуудыг хийгээд иргэд маань бас суугаа орныхоо хууль зүйн журмыг бол дагуун биелүүлэх нь зөвөө гэж. 7 дугаар сараас манай улс агаарын хилээ нээлээгээд Солонгос улс тухайн үед өнөөдрийн барьж байгаа барь журмаа баримтаад явах хэцүү юм байна шүү дээ. Одоо ч бол
хэн үснийг авахгүй тийм ээ. Заавал зов бусад оршин суух юм ногоон үнэлэхтэй байнгын энд амьддаг гадаад хүнээс авах мөн тэргээ заасан байж байдаг. Энэ журам нь хэврээ байгаад байх юм бол бас нислэг үүдэх хэцүү юм. Нислэг үүдэх хэцүү явах бол тэгэл гаргасан журмын дагуу бид нар нислэг үүдэл яваа. За дараагийн хүмүүс асууж байгаа асуултууд 9 сар 10 дугаар сараас явах юм аа. Тэр үеийнхаа нислэгийн билетийг одоо захиад авч болох уу гэсэн асууж байна. Тэгээ тухайн үед нислэгийн тэгээ сарын сард боломжтой болох шүү дээ. Одоо захиалаад тэгээ авч болно. За одоо л ах боломжтой юм байна шүү. Дээрээс нь нэг хүнд асуугаад байна. Нөгөө нэг энд багасны хүүхдүүдтэй дагалдан биеээр амьдардаг. Дагалдан биетэй. Тэгээд өргөдлөө өгөөд ингээд явъя гэдэг ихээр Мяд компани зүгээс Мяд болохгүйгээд элчин сайдын яам болохоор болно гэдэг ямар учиртай юм бэ гэсэн юм асууад. Сайн ойлгосон. Хин яагаад яг нэг өргөдөл гаргаад уцах гэдэг юм байна л да. Багасны хүүхдүүдтэй дагалдан биеээр байдаг гэр бүлэрээ байгаа. Тэгээд уцахын тулд өргөдөл хүсэл гаргахаар Мяд компани зүгээс одоо боломжгүй гэсэн хариу өгсөн гэсэн асууад байх юм. Тэр ямар учиртай юм бэ? Хүүхдийг авч явах гэж юм. Тухайн хүнийг өөрөө боломжгүй гэсэн хариу өгсөн байна л да. Сая дээр асууж ирсэн. Тэгэхээр Мяд боломжгүй болж хариу өгдөг юм уу? Манайх боломжгүй гэсэн тийм хариу өгөхгүй. Ер нь хүсэлтийг ер нь бол улсын онцгой комисс дээр нэр нь баталгаажаад хүрээвэрсэн болоод бид нэр хийцэн бичээл. Мяд компани зүгээс таныг болон болохгүй хэлэхгүй юм байна тийм үү? Угаасаа хүсэлтээ Мяд-аас гарахгүй болж тийм. Тэр манай Мяд компани дээр болоод төлөөлөгчийн газарт солонгост байгаа YouTube үзэх хэрэгтэй. Хүсэлт гаргадаггүй тэр үгээ хэлсэн тийм ээ. Элчин сайдын яамаа тавиад элчин сайдын яам бүх өргөдлийг нь нотлох бичиг баримтын хамт цуглуулад улсын онцгой комисс өгнө. Улсын онцгой комисс дээрээс маш олон төлөөллийн байгууллагын хүмүүс бүгдээр ингэ харж байгаа нотлох бичиг баримт өргөдөл дээр нь үндэслээд шийдвэр байна. За энэ хүн явах ёстой. Бол дараагийн нислэгт явах ёстой байна гэдэг зөвлөлүүдийг бол гаргаад хамгийн сүүлд биднэрт яг нэг онгоцны нэрс өгнө. Бид нэр тэр нэрснийхээ дагуу билетийг нь бичээд тавих шаардлагуудаа тавиад одоо коронавигийн шинжилгээ өгсөн байх ёстой. Монголд тэр тусгаарлах баримтынхаа төлбөрийг төлсөн байх ёстой. Мөн хизээ баталгаажуулсан байх ёстой гэх. Тэгэл энэ журмуудаа тавиад тэгээд за дахиад хүмүүс асууж байгаа нусгаар нислэгтэй холбоотойгоор юу одоо бол 18 лигээс нислэг аавна гэж за 20-ны нислэг бол тодорхой болоод албан ёсыг гараагүй байгаа юм байна. Ер нь 7 дугаар сард хэдэн нислэг хийх вэ? 7 дугаар сард хэл нээхгүй юу? Хэл нээхгүй тусгай үүргийн онгоц нислэг шуум юм байна уу асууад. Яг одоо бид нар дээр ирсэн чиглэлээр болоод бид нар 17-нд бол транзит зорчигчд. Энэ чинь олон улсын нислэг бодлоор дамжиж өнгөрнө. 18-нд Сөүл хотоос Улаанбаатар руу Монгол улс руу явах гэсэн хүмүүсийн 150 хүн бол нэ. Одоогоор биднэрт ирсэн. 7 дугаар сараас нислэг үлдэх 5 мог гэж яригдсан байхгүй юу? Тэр нь улсын онцгой комиссээс гарч иж. Тэр бол улсын онцгой комиссээс гарсан шийдвэрийн дагуу Мяд онцгой. Тэ манайх нислэг үлдэхүүг бол энэ шийдвэр. За ойлголоо. Ер нь төлөвлөгөө нь яг ярьжсэн одоо гадаадд байгаа гадаадд гэдэг маань одоо солонгосоос өөр ус байгаа. Монгол иргэд маань магадгүй бичлэгийг сайн үзэж байгаа. Үзэж байгаа бол тэр 6 сарын 3-нд одоо Солонгос улсын хууль зүйн яамнаас хязгаарлалт хийхэд бас нөлөөлсөн хүчин зүйлүүдийн нэг бол транзит зорчигчд одоо Монгол улс руу улсын онцгой комиссоос нэр нь баталгаажаагүй хүмүүс транзит зааланд хүрч ирээд хэд олон хоногор бол тэнд бол хүлээлтийн байдалтай бол одоо хон хэмждэг. Тэр хүмүүс маань одоо энэ суугаа орноос минь одоо нэг таагүй хандж байгаа нь бол ямар ч тийм дараагийн нислэг рүү явах боломжгүй ирнэ. Монгол улсын ирнэ. Тэр заалан дотор ингээл өөрхий бас өөртөө ч гэсэн хэцүү байгаа шүү дээ. Тэгээд тэр доктор ингээл хоолунд идэл ингээл тэр нэг сандлан дээр унтаа. Хэзээ явах юм бэ гэхгүй бол ингээл транзит нислэг зааланд байгаад байдаг. Транзит зааланд ингээл байгаад. Тэгэхээр чинь тодорхой хэмжээгээр Инчон аэропортын хамгаалтын албаныхын ажилчин security бүрийн тэгээд бүх хүмүүс бол тэр хүмүүс дээр анхаарлаа тавиад энэ аль улсын иргэн бэ? Монгол улсын иргэн. Тэгэхээр энэ маань өөрөөсөө эргүүлээд биднэрт бол одоо хязгаарлалтанд орох бас нэг хүчин зүйл болоод байгаа юм л да. Тэгэхээр гадаадд байгаа одоо Монгол иргэдээсээ өсгөд бол Инчон аэропорт дээр
Улсын онцгой комисс дээр нэр нь баталгаажаагүй бол битгий ирээрээ. Угаасаа одоо бүр хатуу болчихсон болохоор нэр нь ороогүй бол ер нь цаанаас онгоцон суулгахгүй болов. Америкаас, Англиас, Австралиас өөр ямар улсаас вэ? Ирээд бас цаашаа сууж явах тийм баталгаа байх. Тийм болохоор битгий юм эрсдэлтэй альхам нэгээрээ энэ маань эргүүлээд өөрсдөө бид нэр одоо энэ ч онцны бүгдлээр транзит хийх боломжийг маань цаашдаа. Хоёрдугаарт. За түрүүний нэгдүгээр хэлдэг. Одоо энэ 18-ны нислэг дээр их монголчууд маань бас харилцан ойлголцож өмнө шумаа тарихгүй байх. Бас суугаа орныхоо журмыг нь дагъя, хуулийг нь биелүүлээ гэдэг дээр бол та бүхнээс бас хүсмээр байна. Хэрвээ та бидний энэ хувь хүний өөрийн боломжгүй буруу үйлдэлээс одоо цаашдын асар том бас эрх ашиг бол нөлөөлөх магадaltaй болсон байна. Тэгэхээр дор бүрнээ хичээгээд бас энэ COVID-19 гэдэг одоо энэ цаг тахлын үед дор бүрнээ бас хичээж явцгаая гэсэн тийм зүйлийг ерхэн зорчигчдоос сонсгосмөр юм л да. Яг нь ер нь асуусан асуултанд бүгдэнд нь хариулах шиг боллоо. Тэгээд цаг гаргаснаар маш баярлалаа. Тэгээд нэвтрүүлгийг нь өндөрлүүлээд Монгол улс маань өнөөдөр энэ цаг тахал дотроо тархаагүй цорын ганц тусгаар тогтносон улс сууж үлдэж байна. Өнөөдрөөр тийм байна. Энд бол ямар нэгэн ид шид далдын хүч бол үйлчлэгээгүй болов гэж би хувьдаа бодож байна. Энэ маань бол маш олон Монгол улсын иргэн, төрийн албан хаагч, эмч нар, цагдаа, хүчний байгууллагууд, мэрэгжлийн хэлтийн байгууллагууд маш олон хүмүүсийн нөр их хөдөлмөрөөр өнөөдөр бид нэр COVID-19-тэй сайн тэмцэж байна. Тийм болохоор бид нэр цорын ганц дотроо халдвар тарахыг уулзуулж үлдэж байна л да. Хизээ нэгэн өдөр коронавирус энэ муухай хар тахал болоод цар тахал дуусна. Амьдрал үргэлжлэлээр үргэлжлэнэ. Гэвч дэлхийн эргээд энгийн байдалтай бол орохгүй гэдгийг бол олон улсын хэлээд байгаа шүү дээ. Тийм болохоор дор бүрнээ суугаа орныхоо хууж урмыг дагаж биелүүлж маскаа сайн зүгээд гараа сайн угаагаад нөхцөл болцоондоо тааруулаад Амбицгая. Өчигдөр сэтгэлээс үсгэн да. За маш баярлалаа. Ингээд Солонгост монголчуудын мэдээллийн нэгдсэн сайт олондоо.com сайтын маань олондоо солонгос мэдээний тойрон нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаарт Монголын иргэний агаарын тээвэр Мяд компани бүгд найрамдах Солонгос улс дахь албан ёсны төлөөлөгчийн газрын дарга Батнамын Инх Бат гэж ах маань үргэлжлүүлж оролцож за хүмүүсээ төсвийн ажилтны холбогдлолтой байдлаар монголчуудынхаа сонирхсан асуултанд чөлөөтэй ярилцаж хариулт өгч сайхан оролцлоо. Ингээд цаг зав гаргаж оролцсон танд маш баярлалаа. Мөн бидэнтэй хамтдаа байж үзсэн монголчууд та бүхэндээ маш баярлалаа. Бас сонирхсан асуултнуудад хангалттай хариултыг авсан байгаа гэж бодож байна. Ингээд та болон таны хамт олонны ажилд өндрөөс өндөр амжилт хүсье. Цаашдаа олон сайхан нислэг хийж Монголынхаа иргэдэд үйлчлэж Монгол хүмүүсийнхаа одоо бас гадаад руу гарах юм сайхан хөл болж болох энэ ажилдаа бас амжилттай сайхан байгаасай гэдгийг хүсье гэж бодож байна. За баярлалаа. Ингээд энэ лайвыг үзэж байгаа монголчуудаа бас эрүүл их сайн сайхан бүхнийг хүсье өрөө. За Солонгост одоо мэдээллийн олондоо сайтын хамт олондоос баярлалаа. За маш баярлалаа. За баярлалаа. Ингэж мэдэн шүү дээ. За баярлалаа.